дээр өнөөдөр бол маш гайхалтай арга хэмжээ бол дууслаа. Өнөөдөр маш сайхан уулзалт болж, маш олон хүмүүс хүрэлцэн ирж, энэ сайхан мэдээллийг дуулж, ирээдүйн крипто валютын чиг хандлага. Өнөөдөр маш их хүмүүс хүрэлцэн ирж, шинэлэг зүйлсийг мэдэж, ирээдүйд маш олон хүмүүс амьдралаа дээшлүүлэх тийм боломжийг бол өнөөдөр сонссон. Одоо маш гайхалтай байсан. Үнэхээр өнгөрсөн жилээс хойш одоо өнөөдөр бидний хүндэтгэж ирсэн бас үүсгэн байгуулагч Герман улсаас хүмүүс ирлээ. Маш их сэтгэл өндөр байлаа. Өнөөдөр хөрөлцөн ирсэн хүмүүс мэн ч гэсэн маш сэтгэл өндөр хангалуун байсан. Тийм маш сайхан гайхалтай арга хэмжээ боллоо. Сегодняшняя встреча прошла на очень высоком уровне. Я даже сам не ожидал, как все пройдет. Дело в том, что организация была оформлена просто великолепно. Уровень был примерно такого мероприятия, как мы проводили в Берлине. На наш Grand Opening, наверное, пришло столько же людей, сколько сейчас пришло просто на встречу со мной. Меня это очень-очень порадовало. Өнөөдрийн арга хэмжээ бол маш сэтгэл өндөр байлаа. Тэгээд энэ арга хэмжээ одоо Монголд болсноор монголчуудад бас нүдийн нээж өгсөн гэж би бодож байгаа. Их энэ цахим мөнгө болон платин койн, бус койнуудыг ч гэсэн танилцуулах бас маш том арга хэмжээ болсон гэж бодож байгаа. Өнөөдөр арга хэмжээ үнэхээр гайхалтай боллоо. Бүх монголчуудын сэтгэлийг хөдөлгөж чадсан, платин койн гэдгийг мэдэрч чадсан. Асар үнэхээр ирээдүй байгаа гэдэг бүх монголчууд мэдрээд өшөө олон бүх монголчуудаа ирээсэй гэж хүсэж байна. Өнөөдрийн арга хэмжээ бол маш өндөр сэтгэлийг төрүүллээ. Тийм би Эрдэнэ дотоос оролцож байгаа. Эрдэнтийн баг командын удирдах байгаа хүн байна. Тэгээ манай командын маш өргөн хүрээтэйгээр энэнд оролцож маш сайхан мэдрэмжийг хүлээж авлаа. В зале просто не было места. Люди стояли в проходах, люди слушали, внимали каждое слово нашего основателя компании. Ну что сказать, ребята, это круто было. Видно, что людям очень и очень нравится наш продукт и наша компания. Одоохондоо бол нөгөө платин койныг мэдээгүй болон хэрэглэж одоо нөгөө хэрэглэгч болоогүй хүмүүст хандаж хэлэхэд болоод одоо та нарын одоо хүсэж байгаа мөрөөдлийг одоо платин койнтай цаашдаа бас нөгөө маш ихтгэл дүүрэн одоо биелүүлэхэд те одоо нөгөө зоригтой нь одоо биелэхэд маш том тус болох болно. Одоо платин койнтай маш ихтгэлтэй найдаж болох гэсэн шүү гэж хэлмээр байна. За энэ платин койн захин мөнгийг бол манай Монголд одоо дөнгөж нэвтэрч гарч эхэлж байна. Энд нэгдсэн хүмүүсээс гадна нэгдээгүй маш олон улсууд байгаа. Энийний цаад нарийн утга учирыг ойлгож бидний ирээдүйн амьдралыг одоо цаашид авч явж явахд чинь амьдралд чинь маш тус төхөн болно гэдгийг бусад бүх хүмүүс маань мэдэрч тэрийг ойлгож энэ захин мөнгийг эзэмшээрэй гэж хүсэх байна. Миний харж үзэж байгаагаар бол энэ компани бол маш ирээдүйтэй. Бусдын хийх гэж хэрэгжүүлэх гэж бодсон зүйлийг бол хэрэгжүүлж явдаг. Бусад койнуудаас нэг алхмаар урд явж байгаа компани болов гэж үздэг. Сегодняшняя встреча пробудила во мне столько эмоций, что мы готовы провести здесь большой, красочный, красивый ивент. На 7, а может быть даже на 10 тысяч человек. Потому что если простая встреча с Алексом приводит 2000 человек, то этот ивент можно сделать и на 10, а может и больше. Мы найдем самый большой локейшн, который есть, и все места будут заняты.